Нууц тогтоогч яасан яа, тэр чинь нөгөө машин. Нөгөө машинд байгаа. Hi. За, өнөөдөр 5 сарын 27, манай хүүхдийн төрсөн өдөр. Одоогийн байдлаар бол бэлтгэл ажил бол 100% болчихсон байгаа. А болчихсон ч гэлдээ, би өөрөө болоогүй л энэ да. Одоо яг үнэндээ үсээ янзлуулах ерөнхий явж гин. Тэгээд үсээ янзлуулчаад цаашаа хүүхдийнхаа төрсөн өдөр болох кафе руугаа явж setup хийнэ хөтөлээ. Айгаад ах юм, гэхдээ яах вэ гэж. Би нэрээ үсээ амуур дээрээ очиж янзлуулах гэж байгаа. Амуур дээр би cut хийлгэсэн. Тэгээ одоо яг cut хийлгэсэн загвараараа одоо үсээ гоё blow хийлгэнэ гэж бодож байгаа. Тэгээ сайхан лак бол тий ингүүл ингүүл. Тийм үү? Ponytail. За, үсээ янзлуулчлаа. Ерөнхий хувцсандаа тааруулж үс засалт хийлээ. Тэгээ бас хэтэрхий гөлчээлгээ яах вэ гэдээ ар талынхаа ингэж зассан. За, одоо кафе руугаа явцгаая. За хай, кафе дээр ирчлээ. За, бүгдээр орцгооё. За, одоо хамгийн эхлээд хэдүүлээ. Манай хүүхдийн одоо төрсөн өдрийн announce байгаа. А нэрэнтэй нь ер нь зохицуулж ийм агаарын бөмбөлөг, тэгэнгүүтээ ийм бамбарууш, ийм үүлтэй, тэнгэртэй Дэмүүл гэдэг нэрний утга учир нь ер нь энэндээ байгаа юм болов уу гэж бас би бодоод тэгээд иймэрхүү ер нь announce сонгосон байгаа. Тэгээд хүүхдийн маань жоохон хүүхдэд зориулсан ширээ айгуу хөөрхөн. Тэгээ ер нь энэ газрын гэрэлтүүлэг айгуу сайн байгаа. Маш сайн гэрэлтүүлэгчтэй. Тэнгүүтээ за манай одоо зочдын маань ширээ засалт нэг иймэрхүү. Тэнгүүтээ хүн болгон дээр мэндчилгээнийх нь нууцных нь юуг энчээ тавьсан байгаа. Би тэд жоохон яарад тэгээ ерөөсөө гүйцэд заслуудаа хийж setup амжаагүй байгаа. Гэтэ ямар ч байсан энүүгээр ингээ cupcake-нүүд нь маань байна. Cupcake болохоор би cupcake ландаас авсан. Нэг ширхэг cupcake нь 3000 тай байсан. Тэгээ энээс гадна бас надад мусс исэн, тэнгүүтээ тарт бас байгаа. Тус тусын 5000 4000 гэсэн үнэтэй. Тэгээ би яг энэ доор ер нь ерөнхий үнэ ширхгийг ингээ биччихье. Тэгээд нэг иймэрхүү ер нь гарсан шүү. Өө, энэ манай хүүхдийн торт. Энэ фонтан загварын торт ойролцоогоор хамгийн багадаа 500-аар гарах боломжтой. Тэгээ бараг сая хүрдэг. За, уг нь энэ дээр манай хүүхдийн зураг байх ёстой байсан бохгүй юу тэгсэн ялчгүй арай амжаагүй байна. Гэтэ тавина. За, энийг хар даа, энэ аймар хөөрхөн газар байгаа. Бөөрөнхий ширээ ер нь айгүй хөөрхөн юм аа. Иймэрхүү event бөөрөнхий ширээ бол айгүй тийм event ийн vibe оруулдаг юм шиг санагдсан. Одоо хүүхдийн төрсөн өдөр дээр. За, хоолнууд маань болохоор арай гарч амжаагүй байна. Ямар ч байсан бүфет хоолных нь хэсэг юм нэг аймар гоё гоё байгаа, интерьер нь бүр айгүй гоё газар байсан. За, энэ хар даа, энэ хэсгээс хөөрхөн. Бэлгэний хэсэг. Yay! За, одоо бүгдээрээ дээшээ хоёр давхар руу гарцгаая. За, энэ хэсэг дээр гоё ингээд октод маань зураг мураг авах бол айгүй хөөрхөн гоц. За, ямар ч хоёр давхар руугаа гаръя. За, хоёр давхар нь болохоор тэр чигтээ хүүхдийн давхар байгаа. Бүх насны зориулалттай. Одоо жишээлбэл бүр жоохон хүүхэд ч байж болно. 4 5 настай toddler ч байж болно. Эсвэл бүр том 12 3 настай ч хүүхэд байж болно. За, ямар ч гэсэн ингээд өрөөнүүдийг харуулвал одоо ийш ороод. Энэ аймар сонирхолтой заяа. Энд ингээд эрэгтэй хүмүүс маань бол бас уйдаад байж магадгүй гэж одоо PS 5-тай. Аа, тоглож болно. Эмэгтэй хүн ч тоглож болно л доо. Гэхдээ тогломоор байгаанууд нь л тоглоно. Тэгээд энэ гулсуур нь айгүй хөөрхөн модон, эко ийм хөөрхөн морь байна. Энэ нь ажиллана. Одоо хүүхдүүдэд оруулж ирэхээр ажиллуулна. За, энүүгээр ийм хөөрхөн жижиглэнгийн зүгээр ийм сүмнэр юмнууд байна. Энэ минь аймар хөөрхөн байгаа зү. За, ерөнхий нэг иймэрхүү газар байна. Бөмбөлөг байна. Ийшээ харвал энэ бас ийм үсэрдэг тоглоом жижигхэн байна. За, одоо тэгээ ямар ч гэсэн хүмүүсээ хүлээж аваад төрсөн өдрийнхөө үйл ажиллагааг эхлүүлье. За, ямар ч гэсэн бүтэн нэг жилийн туршид хүүтэйгээ яг ганцаархнаа байсан. Тэгээд Ready? Яг энэ бүхэнд одоо ингээд яг жил хугацаанд байхад бас миний хажууд та бүхэн бүгдээр яг үе үед байсан болохоор та нарыг өнөөдөр би урьсан. Тэгээд өнөөдөр Дэмүүлэгийн төрсөн өдрөд ирсэнд маш их баярлалаа. За, төрсөн өдрийн мэнд хүргэе. Баяр баяр. Monty, you made this? За, Шаркатайгаа хамтдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе, Дэмүүлдээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ албан ёсны баяр хүргэцгээе. За, Дэмүүл маань хүслээ бодоод гайхаж ирээ. За, манай бүгдээрээ хамтдаа 3 2 1 гайхаж Үнэгээрээ. Вау! Ээж нэртэй хамт ажилладаг эх орондоо төдийгүй энэ дэлхийн мундаг хүн болоорой хэмээн Шаркагийн зүгээс ирж байна. Алба ташин баяр хүргэцгээе. За, энд ирсэн зочдод бүгдэд нь харуулъя. Энэ нь ямар учиртай вэ гэхээр за хэрвээ манай Дэмүүл маань хүрч ирээд энийг сонгоод авах юм бол том болоод нэг дэлхийн нэр алдраа суураа туулсан Олимп дэлхийн аварга. За, гэх мэтчилэн хэрвээ энийг сонгоод авах юм бол алтан гартай мундаг эмч хүн болно гэж байгаа. За, хэрвээ энийг сонгоод авах юм бол онгоцны нисгэгч, сансрын нисгэгч. За, энийг сонгоод авах юм бол одоо мундаг доктор, продюсер. За, өөр энэ их гоё. Энийг сонгоод авах юм бол Elon Musk-аас баян одоо тийм бизнесмен буюу одоо алтан гултмай эрүүл мэнд эд баялгийг бэлэглэсэн. За, тэгээд энд бол одоо түүч прокурорын хүн байна. За, энийг сонгох юм бол одоо нөгөө ерөнхий командагч офицер, генерал, маршал гэдэг ийм мундаг хүн болох юм байгаа. Гэх мэтчилэн энүүгээр за инженер, сангийн сайд мэтчилэн энүүгээр янз бүрийн олон мэргэжлүүд байна. За, энэ мэргэжлүүдийг шахаад энүүгээр ингээд өрөөд тавьчихна. За, аль түрүүлж авсан хоёр нь одоо манай Дэмүүллийн мэргэжил болно. Бүгдээрээ одоо ямар мэргэжлийг түрүүлж авах нь бүгдээрээ харцгаая. За, явлаа. За, ер нь жоохон бодъё гэсэн шинжтэй тий. Ямар гоё юм бэ? За. За. За, манайхаан бидний ягаараа яг авч чадсан бүгдээрээ вөө гэдэг яаж айгаа шүү тий. Айгаа шүү, айлахгүй шүү тий. Аваарай, Дэмүүлээ, мэмэг аваарай. За, баримж баримж саяныхыг Энийг баримж баримж. Тэ наа хоёрыг нь авч. За. За, яг аргагүй дөрөв. Эхлээд энэ юун дээрээ самбин дээрээ үрсэн самбин болохоор сангийн сайд буюу за энэ төрийн бас юм хүн болно. Нөгөөх нь бол бас. Нөгөө Elon Musk-аас баян бизнестэй хүн болно гэсэн ийм юуг сонгосон байна. Алга дашин баяр хүргэцгээе. Алтан ямбуу бариад авлаа. Манай хүү маань. Энэ яг аргагүй хоёр дөрүүдээ бас барьсан юм аа. Тийм. Яг яг чам тий. За зүгээр. За явлаа. За эхний асуулт. Таван асуулт асуу за юу. Тавууланд нь бэлэг өгнө гэсэн үг. Зөв асуулт. Хамгийн түрүүнд хариулсанд нь л өгнө шүү. За. Тэгээ сайхан орилол. Шууд хоп гэж хариулчих юм байна тий. Сайн анзаараарай. За сайн анзаараа шүү харин. Хоп гэж ерөөсөө яг гар мараа өргөхгүй зүгээр шууд хэлэх нь шүү дээ тий. Шууд хэлэх нь шүү. Асуулаа шууд хэлээд явчихна тий. А? Шууд бахираад хэлчих гэсэн үг. Хамгийн түрүүнд. За хамгийн анхнаас эхэлье. За сая угаасаа аймар хэлж байсан сонсоогүй нэг нь одоо хохин за юу. За Дэмүлийн нэрний утга. Би. За. Бөмбөгийнх нь нутгийн. Нутаг зүтэг арслан. Өмнөговь аймгийн Мандал Арслан. За хаана байсан бэ? Алийг авах вэ? За өвөө нь хэлээрэй. Өвөө нь аль нь яач вэ? Тэндээс бас уг нь хэлсэн. За. Дэмүүл гэдэг одоо мэдж байгаа шүү дээ. Тэр Дэмүүл гэдэг хүн одоо ямар утга хүн байсан тэрийг л хэлнэ. Би. За тэрийг л хэлэх юм байна. Аймгийн арслан хүн байсан. Манай танай хамаатай. Маш хүчтэй. За. Өргөж байгаа нэг нэгээрээ хэлчих. За тэгээ. Аймар хүчтэй тийм гоё гоё хүн байсан. Сүртэй ийм муур алдартай сайн. Танай хамаатай байсан шүү дээ. Босгоо юм. Ямар дандаа тэмүүлдэг хүн байсан болов уу? Тэмүүлдэг хүн байсан. Дэмүү тэр хүчтэй хүн хамаатай байсан. Дэмүүл гэдэг арслан биш үү? Тэр Манай Өмнөговь аймгийн Мандай тийм. Би бас Өмнөговь Мандай төрсэн байхгүй юу? Өмнөговь аймгийн. Би одоо Дэмүүл гэдэг хүн ямар утга учиртай байсан одоо сонсч байсан бол түүх хүүгийн одоо дараа нь ярьж өгье. Тэгээ одоо та нараас эхлээд ямар хүн байсан ер нь барагцаасан тэр талаар нэг яриад өгье. А? Аймгийн арслан зоо за. Яг ингээд хэлдэг. Дөхүүсний яг дөхүүсний шагнал гэж. За өөр. Дөхөөд байгаа юм биш үү тэрийг ярьж байна. За. Тэндээс Тэгээ уцаа арслан юу вэ? Бөх. Бөх. Тэр хүн нутаг Яг за тэр яг Өмнөговь аймгийн Мандай сумын арслан. Монгол улсын арслан байна. За босоод. За босоод ирээ. Наашаа яваарай. Эхний асуултын ялагчаараа тэр нэг эмэгтэй татварлаа. Юу гэсэн гэлээ? Өмнөговь аймгийн Мандай сумын улсын арслан Дэмүүл гэдэг хүн бол яг түүхийн нэг хальт би өөрийгөө ойлгосноор яриад дээ. За тэр Дэмүүл гэдэг арслан бол 79 онд Монгол улсад түрүүлж исэн. За тэгээд ганц Өмнөговь аймгаас одоо говийн хэмжээнд ганцхан улсын арслантай. Тэр нь манай Өмнөговь аймгийн Манай сумаас төрсэн улсын арслан гэдэг сайхан тийм хүн байна. Тэгээд тэр хүн бол зүгээр тээврийн жолооч байсан. Тээврийн жолооч хийгээд зүгээр ажлаа хийж явж байгаад хаа таарсан газараа барилдаад аймагтаа бол түрүүлждэг, улсдаа ирээд бас дээгүүр шүлгийн дөрөвтэй дандаа дээгүүр барилддаг байсан. Тэгээд нэг л удаа түрүүлсэн. Тэр нь Өмнөговь аймгийн 79 онд түрүүлсэн. Бүгд анхааралтай байгаарай. За Дэмүүлийн орд. Дэмүүлийн орд юу вэ? За тэндээс ярьсан шиг ихэр гэнэ. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Энэ одоо манай нэг насны төрсөн өдөр дээрээс бэлэг авч ийн гэдэг бол энэ жилдээ ерөнхийдөө азтай тийм энэ жилийг өнгөлнө гэсэн үг шүү. За дараагийн асуулт. За. Дэмүүлийн одоо хэдэн шидтэй байгаа вэ? 8 8. За 8. За яг аргагүй. Янзын дөрөвнөөс хойш одоо буруу зөв харилцаа яг нэг нь таалаа шүү яг. Баяр хүргэе. 8 шидтэй гэж байна. За. Дараагийн асуулт. Дахиад ерөнхий бас аюу амархан. Дэмүүлийн жил. Жил нь юу вэ? Хаана вэ? Хаана вэ? Хаанаас вэ? За анууч наашаа гараад ирээрэй. Баяр хүргэе. Анууч манаас. Одоо сайн мэдж байна. Баяр. За баяр хүргэе. Ямар гоё юм бэ? За энэ бол бас. Яг хамт байдаг хүмүүс нь гарч магадгүй. За, бүгдээрээ анхаарлаа. Дэмүүлийн дуртай дуу. Дуртай дуу юу вэ? За, за эндээс авчихлаа. Баяр хүргэе. Хороороос хамтдаа бүжиглэнэ шүү. За, бүгдээрээ толгой боллоо. Толгой, толгой. Болж гоё шүү дээ. Гар явлаа бүгдээрээ. Явла. За, бүгд дараа эргээ, дараа эргээ, бүгд дараа эргээрэй. Бүгд нөгөө тийш эргээрэй. За, бүгд хамтдаа явлаа. Учир байж байгаа заяа. Хоророо нэг авчи. Дараа нь учир бүжиглээд, азаа бүжиглээд нэг явах шүү. Анаа бүжиглээд. За, манай хоророо ганцаа бүгдээрээ. Ай. Ийгүүш дагна. Мор тийгүү. Яла. Хоп, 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 хоп. Хоп, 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 хоп. Хоп, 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 ай, чи А, за, баярлалаа, хоророо баярлалаа. За, очир За, бүжиглээ. Бүжиглээ. Дөрвөлээ мундаг бүжиглсэн яхаа аргагүй. Тэгэхээр нөгөө бэлэг байгаа шүү дээ. Гарын бэлэг. Энэ юм уу? Бэлэг бэлгэнд бэлэн мөнгөөр шагнаж байгаа юм байна шүү. Манай Дэмүүлийнхэн зүгээс ямар гоё юм бэ? За, наашаа аваад ирээрээ, шаркан оо өгнө. За, манай Учралтай Учралтай бүгдээр баяр хүргэе. Бэлэг бэлгэнд бэлэн мөнгөөр шагнаж одоо явахад нь бас манай хүүхдүүд бүгдээрээ мундаг бүжиглсэн болохоор бас бэлгээ авна шүү. За ёо. За, тэр ямар мундаг юм бэ? Манай Ану байна. Манай хэн блэ? Маржингоо байна те. Маржингоо манай күн сургуулийн 2-2-ын Маржингоо байгаа. За, манай хүүхдүүд бүгдээрээ алга ташин баяр хүргэцгээе. Бүгд хамтдаа парадаа Дэмүүлтэйгээ манай эрхэм ирсэн баг бяцхан зочид маань байна. Бүгдээрээ гоё зогсож байгаа нэг зураг авах болж идэх. Эбэ өвөө одоо ингээд хүүдээ 1 сая төгрөгийн хадгаламж нээж өгөөд, тэгээ дээрээс нь юу далбаа шуудаг хөөрөгтэй өгсөн байгаа. Тарсын өдрийн мэнд. Шүү. За, ингээд тэгвэл. Азаа одоо телевизийг болоод авахгүй учраас тийм ерөөсөө тэгээд байна. Тэр чи боллоо би. Одоо гэрэлтэй байдаг учраас аягүй халуун байгаа шүү манайхаан. Ер нь арай бөөнтэй гараад ирвэл зүгээр шүү. За. За, энэ бэлгээ нэлээ ууртай болж байна. За, гайгүй гайгүй. За, Дэмүүлийг шоолох юм уу унан дээр? Тухайн за яа тэгээд авчих. За, хүүхдүүд. За, микрофон маань бол одоо Дэмүүлэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Цагаан одоо ээж болсон өдрийн мэнд хүргэе. Тэгээд гурван найзаас нь ээж хоёрыг хоёр нэг ингээ гоё газраар яваасай гэж хоёр нар голтууд авч ирсэн байгаа. Тэр. Дэмүүл. Австрали улсаас ирсэн бэлэг шүү. За, Австралиас бэлэг авч ирсэн байна. Ямар гоё юм бэ. Ээж нь байхдаа зүгээр бүжиглээд гэсэн тэр хавьдаа нордог байсан шүү дээ, 5 настай байхдаа. Манай нэг найз охин маань иржээ бэлгээ өгч явсан. Тэгээ энэ айгүй гоё хайрцагтай байхаар нь бодож өгмөр санагдаад. Аа, ийм хүүхдээ идэж уух юм байгаа юм байна. Дэмэд ер нь сарын хайрлыг хангасан. За, баярлалаа. Тортныхоо хамгийн эхний зүсмийг надад авчирч өгч байна, ямар хөөрхөн. За, хүүхдүүдийнхээ бэлгийг өгч чинь. Хөөе, алтраа хөөе, хангалаа аваад ир. За, бэлгүүдээ аваад ирнэ. За, манай хүүхдүүд гэсэн бэлэг аваа. За. Чи ч буцаагаад явж байгаа юм шүү. За, баярлалаа. За, манай хүү ирээд бэлгээ аваа. Шилж. За, баярлалаа ирсэн. Энэ чинь бас баярлалаа гэдэг баярлалаа. Зам хүмүүс. Манай Дэмүүлийн төрсөн өдрийг гайхамшигтай тэмдэглэж өгсөн Санаа Кидсийн хамт олонд баярлалаа. Шаркагийн үйл ажиллагааны өрөөнд өндөрч та бүхэндээ эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж маш их баярлалаа. Ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Ингээд манай хүүхдийн төрсөн өдрийг үүгээр дууслаа. Баярлалаа, баярлалаа. Манай хүүхдийн зүрх.